Сайн бацхан үзэгч та бүхэн амралтын өдөр аятахтай сайхан өнгөрүүлцгээж байна. 7 хоног бүрийн бэм нэм гаргуудад бэлтгэн хүргэдэг тойм мэдээллийн хөтөлбөр эхлэхэд бэлэн болоод байна. Студид сэтгүүлч Саран Чимэг ганц холбооноор ажиллаж байна. Орой амралтаа аятахтай өнгөрүүлж байгаа үзэгчтэй тойм мэдээллийн хөтөлбөр эхлэхэд бэлэн боллоо. Мэдээллийн хөтөлбөрт анхаарлаа хандуулна. Өнгөрч буй 7 хоногийн хувьд Орхон аймагт болж өнгөрсөн болоод олонний анхаарлын төвлөрсөн мэдээллийг тойм мэдээллийн хөтөлбөр хүргэнэ. За өнгөрч буй 7 хоногийн хувьд замын хөдөлгөөний аюулгүй байдлын төлөө хамтдаа төвийн бүсийн зөвлөгөөн, за мөн гэр бүлийн хүчирхийлэлтэд тэмцэхэд олон талд хамтын ажиллагаа бүсийн зөвлөгөөнүүд Орхон аймагт болсон байгаа. За мөн боловсрол соёл урлагийн газрын даргын албан тушаалын томилгоо бол эдгээр одоо өнгөрч буй 7 хоногт болсон үйл явдлуудаас олонний анхаарлын сэдв байсан юм а. Тэгэхээр яг боловсролын газрын даргын одоо яг албан тушаалын томилгоотой холбоотой мэдээллийг өгөхгүй юу? Тэгэхээр 5 дугаар сарын 14-ний өдөр шүүхийн шийдвэрийн дагуу боловсрол соёл урлагийн газрын даргасан ариун гэрэлтийг үнсэлгүйгээр ажлаас халсан байна гэсэн үндслээр аймгийн засаг даргын захирамж гарч ажилд нь эргүүлэн томилох захирамж гарсан байгаа. За үүнээс хойш шийдвэр гүйцэтгэх үйл ажиллагаа тодорхой шалтгааны улмаас болохгүй байсаар хагаад тодруулах юм бол нийгмийн болгон хэлтсийн дарга буман сар эзгүйсэн за мөн одоо яг ажиллаж байгаа Батамгалан дарга бас ажлаа хүлээлцэхэд бэлтгэл ажлаа хангаагүй байна гэсэн шалтгаануудаар ажил хүлээлцэх үйл ажиллагаа болохгүй удаад байсан. Харин 5 дугаар сарын 18-ны өдөр бол за яг 14 цагт энэхүү үйл ажиллагаа ажил хүлээлцэх үйл ажиллагаа болно гэсэн мэдээлэл гараа шүүхийн шийдвэр гүйцэтгэх алба болоод холбогдох албаны хүмүүс бол цугларсан. За энэ дээр бол эхлээд шүүхийн шийдвэр гүйцэтгэх үйл ажиллагаа болсны дараагаар аймгийн засаг даргын тамгын газрын хууль эрх зүйн хэлтсийн дарга захирамжуудыг уншиж танилцуулсан байгаа. За энэ захирамжийн утга нь ямар утгатай захирамж байсан бэ гэвэл шинээр томилогдож байгаа ариун гэрэлт даргыг сахилгын шийтгэл оногдуулж албан тушаалаас нь ажлаас нь халсан гэсэн засаг даргын захирамж байсан. За үүний дараагаар эргээд Батамгалан даргыг боловсрол соёл урлагийн газрын даргаар томилж байна гэсэн засаг даргын захирамж байсан. За энэ дээр бол ариун гэрэлт даргын хувьд их сүмжлэлтэй хандсан. Яг гэвэл тэрээр би нэг ч өдөр энэ боловсрол соёл урлагийн газрын даргын албан тушаалд ажиллаагүй хэрнээ төрийн байгууллагын ажлыг саатуулсан хэрэгээр ажилласаа ингэж халагдаж байна. Энэ бол шудраг бус үйл ажиллагаа болж байна гэсэн байр суурийг бол илэрхийлсэн байгаа. Ажил хүлээлцэхээр 2 цагт бол өчигдөр шүүхийн шийдвэр гүйцэтгэлийнхэн ирээд Батамгалан даргатай бол уулзаад за ингээд ажил хүлээлцүүлэхийг бол шаардсан. Гэвч Батамгалан дарга бол өнөөдөр 2 цагт хүлээлгэж өгье гэдэг зүйлийг хэлсэн. За ингээд шүүхийн шийдвэр гүйцэтгэлийнхэн бол өнөөдөр ингээд ажил хүлээлцээр ирэхэд бол хуулийн хэлтсийн дарга бол 2 захирамжийг бол барьж ирсэн. За ингээд барьж ирсэн захирамж нь бол Батамгалан даргыг ажлаас чөлөөлсөн. За мөн намайг бол ажлаас халсан. Ийм захирамжийг бол танилцуулсан. Тэгээд намайг ажлаас халсны дараа бол буцаагаад Батамгалан даргыг ажилд нь томилсон. Ингээд үндсэндээ бол 4 захирамж байна гэсэн үг. Намайг томилсон захирамж, халсан захирамж, Батамгалан халсан, томилсон захирамжийг бол ингээд нэгдээр дөрвөлнг ингээд хийж гүйцэтгэж ингээд явж байна. За энэ нь бол ингээд ямар хууль дүрэнд нийцж байгаа бүүмэд. За намайг бол яасан бэхээр зэрэг сахилгын шийтгэл ногдуулах тухай гэж байгаа. За тэгээд бүтэн нэг өдөр ажиллаагүй хүн дотор ямар сахилгын шийтгэл ногдуулж байгаа энийг бол ойлгохгүй байна. Манай телевизийн иргэдийн энэ нэвтрүүлэгт иргэдээс ирж байгаа санал хүсэлтийн дийлийнх нь бол 7-гийн замын хорооллын замын өргөтгөлийн ажил гэдэг. За энэ ажил бол яг дулааны улирал эхэлснээс хойш хизээ эхлэх нь болтол тодорхойг байгаа. Иргэд чинь дээр бол хүлээлт байгаа. Энэлийн мэдээллийг өнгөрсөн 7 хоногтоос оргилцэг мэдээллийн хөтөлбөрт бэлтгэн оруулсан байгаа. Энэлийн дэлгэрэнгүй мэдээллийг хүргэж. Тэгэхээр их хадын цуваа компани буюу 7-гийн хорооллын орчин суугчдын зүгээс яг энэхүү зам өргөтгөлтэй холбоотойгоор жилийн хугацаанд агаар салхих гэртээс солилцоож болохгүй иргэд эрүүл мэндээр хохирч за мөн орчныг тавдахгүй ийм нөхцөл байдал бүрдээд байгаа талаар бол удаа санал гомдлыг манай телевизэд ирүүлсэн байгаа. Үүний дагуу бас мэдээ сурвалжлах бэлтгэн өгөхийг бас хүссэн юм а. Яг 7 хороололд очиход 7 хорооллын дэрэгдэх автозамын хувьд бол яг хөдөлгөөний урсгал бол яг явагдчихсэн. Тэгэхээр яг үүнд нэлэх балчаар хүүхдүүдтэй ялангуяа эхчүүдийн хувьд бол хүүхдүүдэд салхитуулах боломжгүй. За орчин нөхцөлөө сайжруулахаар шинэ залуу орон сууцыг шинэ хорооллыг сонговч эргээд энэ тоос шороотой холбоотойгоор орон сууцны маань өнгө алдж байна тийм ээ. Ийм
бас бидний эрхийг зөрчсөн асуудал гараад байна. Тэгвэл энэ зам цэцрийн ажлыг эхлэхгүй махад ядаж замыг хааж өгөөч гэсэн хүсэлтийг бол гаргаж байсан. За гэвч бид бас мэдээ сурвалжлагыг бэлтгээд дөнгөж одоо явж явах хооронд бол ер нь аймаг орон нутгийн удирдлага за гүйцэтгэгч компани ч гэдэм үү те аль нэг газраас нь бол тухайн замыг бол хаасан байгаа. Тэгээд яг холбоотой халдныхнаас яг энэ хаасан талаар нь асуухад яг хизээ зам цэцрийн ажил эхлэх вэ? Хизээ одоо бүрэн хугацаанд дуусах вэ? Зам ашиглалтанд орох вэ гэсэн мэдээ тайлбарыг авсан байгаа. За тэгвэл эх 7 хоногоос ихэд энэ хүү зам цэцрийн ажил ерөнхийдөө эхэлчихнэ. Одоо хамгийн ихэнд бол бэлтгэл ажил буюу одоо явган хүний зам босод ажлуудыг хийж эхэлнэ. За дараагаар нь бол энэ хүү түүхий бүтээгдэхүүний одоо нийлүүлэгч газрыг бол шалгаруулснаар энэ хүү замын ажлыг бол эхлүүлнэ гэсэн мэдээлэл өгсөн байна. За мөн яг энэ хүү санал гомдолтой холбоотойгоор ялангуяа ИХАТ-ын цуваг одоо компани 7 хорооллын орчин суугчдын хувьд бол ИХАТ-ын цуваа хорооллыг анх бол сонгохдоо бид орчин нөхцөлөө сайжруулах за мөн одоо зурган дээр бидэнд танилцуулагдаж байгаа тийм ээ энэ дэд бүтц сургууль цэцэрлэгийг бас харж иж сонгосон. Тэгвэл өнөөдөр бидэнд одоо хүүхдүүдэд бүртгүүлье гэж ч ямар ч газар бүртгүүл хариалалгүй хүүхдүүдэд сургуулийн одоо үүдийг сахиж одоо царайчилж үйж хүүхдүүдэд бүртгүүлж байна. Энэ маш их бидний одоо эрхийг хүндэж байна. Тийм ч учраас одоо сургууль цэцэрлэгийн асуудлыг нэн яралтай шийдвэрлэх хэрэгтэй байна. За мөн одоо бидэнд одоо хариалагдах тийм ээ аль багт нь хариалагдах уу энэ одоо асуудлыг бас тодорхой болгох хэрэгтэй байна гэсэн одоо байр суурийг илэрхийлсэн. За тэгвэл аймаг орон нутгийн зүгээс бол яг сургууль цэцэрлэгийн талаарх одоо шаардлага бид 50-аараа тавина гэсэн ийм байр суурьтай байгаагаа илэрхийлсэн. Харин 7 хороол буюу ИХАТ-ын цуваа компани одоо гүйцэтгэгч компани гэсэн үг шүү дээ. Захирлын хувьд бол бид одоо яг анх гэрээнд бол консенсийн гэрээгээр эргэн төлөх нөхцөлтэйгээр энэ хүү одоо сургууль цэцэрлэгийг барина гэж анх гэрээ байгуулсан. Гэвч орон нутгаас бол энийг одоо хүлээн зөвшөөрөхгүй. Одоо шууд одоо өөрсдийн хөрөнгөөр бариа гэсэн ийм шаардлага тавьж байгаа учраас бид нар ингээд хүлээгдээд байгаа. Хэрвээ одоо консенсийн гэрээгээр хийж болно гэдэг учраас бид нар сургууль цэцэрлэгээ барихад бэлэн байна гэсэн тайлбар өгсөн. За мөн одоо газартай холбоотойгоо маш олон асуудал бол ИХАТ-ын цуваа компанитай холбоотойгоор одоо үүсэж байгаа л да. Энэ талаар мэдээллийг бэлтгэсэн. Тэгэхээр иргэдийн яриа болгоод за албаныхны байр суурийг та бүхэнд хүргэе. Манайх гэхэд 3 жоохон нэлэх хүүхэдтэй. Одоо 2 насны зэрэгтэй 3 хүүхэдтэй. Тэгээд одоо цонхоож онгойлгож болохгүй, хүүхдээ салхилуулж болохгүй. Одоо гараад одоо зүгээр хүүхдээ салхилуулаа гадаа сууя бүүн шороо. Гэртээ бараг тэгээ цонхоо онгойлгохоор ингээл бүүн тоошоор бараг гэртээ шороож ичлээ суух нь толгүй шүү дээ. Одоо бухимдалтай байж тээ дүү. Энэ та нар одоо ингээд харж л байгаа энэ өчигдөр угаалгаал тавьсан машин ийм болчоод хонж ийн. Тэгээ цонхоо онгойлгож болдгоо, агаар авч болдгоо. Балкон гэр ингээл энэ шороод үрж идэг. Олон машин холгож ийн чи ямар ч арга гал. Хурдхан жилийн замаал янзаж өгмөр байна. Одоо тийм л саналтай байна. Айл нэг 14 хоногийн өмнө нэг 2 удаа уссан. Тэрнээс хойш өрөөс услаагүй. Зүг зүгээрсэн газрыг одоо ингээд замыг хуулж хайчаад одоо жил боллоо шүү. Бид нар маш их хүлээсэн. Сая 5 сарын 1-нд хаана гэсэн хаагдаагүй. 5 сарын 15-нд хаагдана гэсэн бас одоо ингээ хаагдсангүй. Бид нар энэ замын асуудлаар ИХАТ-ын цуваа компанид маш олон удаа хүсэлт гаргасан боловч ИХАТ-ын цуваа компани одоо аймаг руугаа чихдэг. Тэгээд одоо аймаг нь болохоор ИХАТ-ын цуваа гэл энэ хоёрын хоорондын асуудал байдаг юм уу? Энэ асуудлаар шийдээд ямар нэгэн байдлаар ард иргэдэд бодиттой дүр зураг үзүүлмээр байна. За орчин суугчдын зүгээс энэхүү зам өргөдөлтөй холбоотойгоор иргэдийн эрүүл мэнд эрх зөрчигдөж байна. Энэхүү асуудлыг хурдан шийдвэрлэж өгөөч гэж хандаж байгаа юм. За мөн орон нутгийн удирдлагууд болоод ИХАТ-ын цуваа компани хоёр биелүүгээ энэхүү ажлыг одоо болохгүй байна гэж түлхэхийн оронд даруйтаахан ажил хийгээч гэж хүсэж байгаамаа. За тэгвэл яг үүнтэй холбоотойгоор орон нутгийн удирдлага болоод за замын одоо өргөдлийн асуудал, асфальтаар хучих асуудлыг хариуцсан холбогдох мэргэжилтэн албаныхнаас дараах мэдээллийг хүргэх болно. Эх 7 оноос эхэлж болно. За бид нар гараатаа батлуулсан. Одоо тэгээд тэр түрүү жилийн тэр цагуучлагтай одоо нөгөө хийсэн гүйцэтгэл гэж байдаг байхгүй юу? Тийм л баталгаажуулаад өгч юм бол тэгэл бид цаашаа нэг өдрөнгөөсөө явлаа. Манай түрүү жилийн хийсэн гүйцэтгэлийг баталгаажуулах юм. Одоо үлсэндээ энэ 7 хоногт баталгаажуулах юм бол эх 7 оны нэгтлээс бид ажилдаа гарах гэж байна. Явган зам, дугуйн зам, автобусны буудлага гэж өчнөө юм хийх байгаа юм. Тийм ажиллагаа ороод тэгээд одоо асфальтны үйлдвэр чинь болохоор чинь одоо эрдэнэтэд ажиллаг байгаа шүү дээ тий.
Тийм. Тэгээд бид нар захиалгын өгч асфальтныхаа үйлдвэрийг бас захиалгын өгч ажиллах хэрэгтэй. Хоёрт одоо тэр одоо яг зам тавиад ирэхэд нөгөө орд хэрэгтэй байгаамаа. Одоо долоогийн оролтын бүх ажил явж байгаа. 12 давхар байр нь одоо баригдаад сая улсын комисс ажиллаад заагдсан шаардлагын дагуу тодорхой зүйлүүдийг хийгээгүй энийгээ гүйцээж улсын комисс ажиллуулдаг гэдэг ингээд төр хүлээлгдсэн. Одоо тэгтээ юу нь бол ажлууд явж байгаа. За мөн одоо 6 байшин ашиглалтанд орсон энэ тодорхой хэмжээний одоо 400-аар өрх амьдарч байна. За мөн тэр уртын замын асуудлыг бас ярьж байгаа. Замын асуудал бол одоо гацаа зогсоос юм юу ч алга. Тодорхой одоо энэ шат дараалтаа хугацаатай юмнууд хийгдээд ингэ явж байгаа. Өнөөдөр зам нь бол хаагдж байгаа. За хаагдаад ингээд одоо компани техник хэрэгслээ татаад ингээд замуудаа бол хийгээд явна. Гэхдээ энэ замыг бол одоо манай Эрдэнэт ирд мэдж байгаа. Шөнийн цагаар хулгайчин тохоо шиг одоо энэ Эрдэнэт хот төр захиргаагүй эзэнгүй мэт дураараа авирж эдгээр хуулсан. Харин одоо бас цаг алдалгүй хордоо хугацаанд бид нар бас аль талаас нь ярилцаж олон түмний эрх ашигыг бодолцож энэ асуудлыг бол ингээд бид бол аль болохоор дэмжиж ингэ явж байгаа. Ерөө зүгээр яг хууль дүрмээ хатуу бариад ингээд эхлэх зөвшөөрөл аваагүй ингээд ингэвэл энэ зам бол одоо бас хийгдэхгүй байх юм одоо боломжууд байгаад байгаа. За тэгээ өнөөдөр ямарсан өдөөс өмнө замаа ингээд хаагаад тэгээд ерөөдөө нэлээд бол ажлууд байгаа. За шууд асфальтаа тавина гэж бас иргэд манай ойлгож болохгүй. Энэ хажуугаар жишээлбэл одоо 7-гийн доотлын зам одоо хойдлын зам нийгмийн даатгалын хордлын хэсгийн зам хоёртой хоорондоо холбосон 3 дугаар зам гэж байгаа. Энэний одоо бэлтгэл ажлуудыг нэлээд ханх ажлууд байгаа. Шороо нөгөө юуныхаа тэтрэлийн хөрсөөтэй уулж авах за тэгээ ингээд шороо асгах тэр ажлууд байгаад байгаа. За мөн бас нөгөө түрүү жил хийжсэн ажлуудын хажуудлын нөгөө нэг хөвөөгийн янзлах зурсууд гаргах явгооны зам энэ төргээд бас нэлээд ажлууд байж байгаа. Энэ жил бол ажил үргэлжлүүлэх зөвшөөрөл авах юм. Эннийхээ өрөөнд бидэрт өгсөн одоо гарап юм бол одоо гарч байна. За тэр нь бол гараад манай дээр ирээд бид нар ингээд танилцаад энэний хатаагаад яг нэг хугацааны ирэхэд тоглох юм. Гэхдээ бол энэ зундаа ингээд ирэхэд байгалийн ямар нэгэн нөхцлөөс хамаарахгүй бол ирэхэд дуусчих бүрэн боломжтой. Оршин сууж байгаа оршин суугчдад хүүхдүүд тоглох тоглоомын талбай байхгүй нэг чигээр дээрээс нь цэцэрлэгийн асуудал байхгүй. Цэцэрлэгийн асуудлыг маш олон удаа хөндөж ярьсан боловч одоо энэ газрын албан юу яадаг юм уу кадастрын зураг төсөл болдгоогээд маш олон удаа бид нар цэцэрлэгийн асуудлыг хүндсэн. Одоо энд маш олон залуу оршин суугчд байгаа. Цэцэрлэгийн асуудлыг бас нэмт төрөнд шийдэж өгмөр энэ замын асуудал байна. Хүүхдийн тоглоомын талбай энийг одоо их хаад нь мэддэг юм уу, аймаг нь мэддэг юм уу те энэ хоёр газар одоо хоорондоо айлсгал зөвшөлддөг юм уу тэгжиж энэ оршин суугчдыг ямар нэгэн байдлаар хохирлгүй болгож өгмөр байна гэдэг асуудлыг хэлмээр байна. Хүмүүс ингээд шинэ хороолол, шинэ байр гэ те орчин нөхцөлөө сайжруулах гээд ингээд энэ хорооллыг сонгож ирсэн. Тэгээ өнөөдрийн байдлаар бол одоо ингээд шороо тоосон дээлдэхгүй одоо маш хэцүү нөхцөл байдал маш хэцүү байна. Орчин нөхцөлөө сайжруулаад бид нар шинэ хороолт ирж хахад биднэрт өнөөдөр хүүхдүүд яг цэцэрлэг байхгүй шүү дээ. Би одоо чинь хүүхдээ унах цэцэрлэг төх гэж юм үнэхээр асуудал болж унах цэцэрлэг төгсөн. Тэгэл одоо хүмүүс энэ тентгийн цэцэрлэгүүд рүү ингээл явж өгч байна. Танах сургууль цэцэрлэг барих уу эсвэл барихгүй болсон уу? Яг уу энэ юм байгаа юм. Энэ сургууль цэцэрлэгийн талаар бол манайх гэрээгээ биелүүлээгүй л гэж яриад байгаа юм. Бидний гэрээгээ биелүүлээд явж байгаа маа. Тэр сургууль цэцэрлэг болохоор яг гэрээн дээр байна шүү дээ. Концерт гэж байгаа байхгүй юу? Эцэг ихэн төлөгдөх нөхцөлтэй концертоо гэх. За эхний гэрээн дээр гэсэн үг үү те? Эхний гэрээн дээр ч байгаа, сүүлийн гэрээн дээр ч байгаа. Долоогийн хороолт бид нар тавьж байгаа бас нэг өөр шаардлага байна. Сургууль цэцэрлэгийн ашиглалтанд оруулаа. Сургууль цэцэрлэгээ бариа. 49-с 53 дугаар гудамжны айл өрхүүдийг хот төлөвтийн дагуу байр байшиндаа оруулаа. Ингээд шаардлагууд тавиад ирэхээр хууль бус шаардлага тавьж байна. Авилгал хэл ахуул нэхэж байна. Ер нь ажлыг гацааж байна гэдэг байдлаар ингэж ханддаг. Оршин суугчдын мэдээлэл бас нэлээд өгсөн байна лээ. Би яг аймгийн иргэдийн хурлын төлөөлөгч одоо тойргоос сонгогдсон төлөөлөгчийн хувьд бол алхам бичгээр бас одоо тэднээс тодруулах авсан. Анх байгуулсан гэрээ хэрэгжүүлээгүй. Дунд нь өөрчлөлт оруулах нэрээр компани ашигтай эрдэнэчүүдэд хохиролтой болж хувирсан. Чехийн хөрөнгө оруулалтаа гэдэг ч ажлууд улсын төсвөр хийгддэг. Мөн цагаан чулуутын иргэдийг орон сууцаар хангах үүргээ биелүүлээгүй гэх мэт олон асуудал байна гэдгийг аймгаас илэрхийлсэн юм а. Эцэст нь бол иргэд хөтөлмөрчд одоо тэнд 5 тухтай нөгөө зурган дээр байгаа шиг сургууль цэцэрлэгтэй хүүхдийн тоглоомын талбайтай сөөхтөө ийм хараа хяналттай ийм л одоо хотгон байх ёстой гэж харж байгаа. Цаашдаа ч гэсэн бид их хадын цуваа компаниас бол хөрөнгө оруулалтаа одоо хийхийн тулд сургуулаа барь, цэцэрлэгээ барь,
тэр 49-ээс 53 дугаар удамжны 100 гаруй айл өрхийг хиний одоо ээлжинд тэр баригдж эхэлж байгаа орон сууцнд оруул гэдэг шаардлагыг тавьсаар байх болно. Гэр ороолтыг барилгачуулахтай холбоотой одоо Монгол улсын засгийн газар уулын дүрм журмаа батлах хэрэгтэй байхгүй юу? Тэрэл баталчих юм бол бид тэр дүрм журмын баталтад ороод ирэх нь бид нар хэрэгжүүлэх бэлэн байна. Долооног та мэдээллийн хөтөлбөртөө хамттайгаа үзэгч та бүхэнд баярлалаа. Үргэлжлүүлэн дараагийн мэдээллийг хүргье. Тэгэхээр манай аймгийн хүүхэд залуучуудын театрын 2 жүжигчин бол гэгээ муза одоо урлагийнх наадмаас одоо тэргүүн байруудыг эзэлсэн байгаа. Энэ талаар мэдээллийг сэтгүүлч ганц олон бэлтгэсэн. Яг ямар төрөлтөнд оролцов. Ер нь нас манай аймгийн жүжигчдийн хувьд ур чадвар нь нас Монгол улсынхаа хэмжээнд дэлхийн хэмжээнд хэр хэдэм болов. За тэгэхээр гэгээ муза урлагийн наадам бол 2 жилд нэг удаа зохион байгуулагддаг. 2015 онд бол бас яг манай хүүхд залуучуудын театрын 2 уран бүтээлч гэгээ муза одоо наадмын тэргүүн шагналыг авч ирсэн бол энэ жил мөн ялгаагүй 2 уран бүтээлч тэргүүн байрыг авлаа. За гэхдээ энэ удаад бол эрэгтэй эмэгтэй ганцаарчилсан шилдэг гол дүрийн жүжигчин. За монодрамын төрөл буюу ганц хүний жүжигийн төрөлд хоёулаа. За тэргүүн байрын шагналыг бол авсан байгаа. Одоо ганц хүний жүжигт маш олон уран бүтээлчид бол өрсөлдсөн. За дээрээс нь одоо гэгээ муза наадам олон улсын наадам гэдэг утгаараа бусад орны уран бүтээлчид дэлгүү оролцдог. Яг монодрамын төрөлд бол төлхөө гадаадын одоо уран бүтээлчид оролцсон мэлээ. Тэгэхээр яг одоо муза наадмыг зохион байгуулагчдын зүгээс бол манай одоо хүүхд залуучуудын театрын 2 уран бүтээлчдэд хандаж хэлэхдээ за дэлхийн нийтэд одоо яг энэ ганц хүний жүжиг гэдэг төрөл Монгол улсад хөгжиж байна гэдгийг ингээ баталсан бидний одоо нүрийг тахалсан 2 уран бүтээлчтэй за ялангуяа бас энэ хөдөө орон нутгийн театрын уран бүтээлчтэй талархаж байна гэдгээ илэрхийлье гэдгийг бол аль биесээр наадмын үеэс илэрхийлсэн байлээ. За энэ 2 жүжигчний тухайд бие биенийхээ итгэлийг эвдэгч нохон хурим жүжигийнхээ бие биенийхээ жүжигийн найруулагчаар ажилласан. За өөрөөсөө гол дүрдэн тоглосон 2 жилийн өмнө тавигдчихсэн энэ жүжигүүдээрээ драмын урлагийн одоо хамгийн том шагнал болох гэгээ муза наадмын тэргүүн байрыг эзэлсэн байгаа юм. За баярлалаа. Ингээд тус наадмын тэргүүн байрыг эзэлсэн жүжигчид болоод за тус хамт олонний бас яриаг та бүхэнд хүргэж байна. Манай аймгийн театрын тухайд 2015 оноос эхлэн гэгээ муза олон улсын наадамд оролцож эхэлсэн бөгөөд энэхүү 4 хос музаг авч олон улсын театруудын дунд ямар байр суурь эзэлдгээ батлан харуулсаар байгаа юм. Орхон аймгийн хүүхэд залуучуудын театрын 2 жүжигчний тоглосон итгэлийг эвдэгч жүжигийн найруулагчаар нь муза хүртсэн за уран мэдлэг ажилласан бол нохон хурим жүжигийн найруулагчаар мөн адил муза хүртсэн Мишель ажилласан байна. Өөрөөр хэлбэл тэд бие биенийхээ найруулсан ганц хүний монодрам тоглож ийхүү шилдэг эмэгтэй эрэгтэй гол дүрийн төрөлд гэгээ муза 2018 цомын эзэд болж байна. Манай менежмент энэ удаагийн музад хамгийн их номинацд өрсөлдсөн, хамгийн их уран бүтээл өрсөлдсөн манай жүжиг. Манай жүжиг яагаад тэгэхээр Монголын театрын урлагт маш хүчтэйгээр төрж орж ирж байгаа. Тэгээд Европоос айгүй уран бүтээлчд ирдэг. Хамгийн их одоо хүмүүс өрсөлдсөн номинац хамгийн их өрсөлдсөн жанр байгаа л да. Миний хувьд бол би өөрөө жоохон хар талын жүжиг тий хүний үеийн үрийн тухай, хүний санаа бодол, хүн хэдийгээр хүнд очиод муу юм хийдгүү маа гэхэд тэр муу юмыг сэтгэл дотор бодоод явах юм бол өөртөөс нь тэр муу зүйлүүд илэрхийлж гардаг үеийн үрийн тухай. Тэгээ миний жүжигийн гол үг бол үгийн сүнс амьлна гэдэг санахын эцсүү үнэн аж гэд тэр 16 настай католик шаш сүмд хоригдож байгаа охины нэг өдрийн амьдралд өөрөө муу мухай зүйлийг боцоор байгаа тэр нэг муу мухайд идэгчж байгаагаар гаргаж байгаа байхгүй. Гэгээ муза олон улсын 14 дахь их наадамд яваад нэг хүний жүжигийн төрөлд миний хувьд гэх юм бол итгэлийг эвдэгч гэдэг монодрамаар оролцоод ирлээ. Тэгээд итгэлийг эвдэгч жүжигийн маань гол санаа юу гэхээр энэ витилиго буюу арьс цайрах өвчтөй Барнаб хэмэх натрац залуугийн тухай гардаг. Тэгээд яг өвчнөөс болоод ерөөдөө нийгэмд байдаг өвчнөөсөөс нөгөө хүнийг гаднах үзмжээр нь ч гэдэг юм уу, янз бүрийн одоо ядуу байдлаар нь ч гэдэг юм уу, ялгарлан гадуурлах зүйлээс болоод хүн амиа орлох хүртэл шаналдаг, тий зовдөг. Ер нь нийгмийн халдлагуудаас болж ер нь хэцүү байдалд орсон залуугийн тухай өгүүлдэг жүжиг байгаа. Гэхдээ найруулагч уран бэлэгтэйгээ ярилцаад бид хоёр юу гэж утсан бэ гэхээр эмгэнэлт өвчин тоглодог жүжиг болгон дандаа гонигтай байдаг. Яагаад өвчтөй хэрнээ эрх чөлөөтэй аз жаргалтай тийм дүр байж болохгүй гэж гэдэг үднээс итгэлийг эвдэгч жүжиг дээр ажиллаад тэгээ ерөнхийдөө дуутай, гэрэл шуумтай, гэрэлтэйгээ харьцаад ярьдаг, шуумтайгаа харьцаад ярьдаг. Одоо драмын
жүжигүүдийн уламжлал байдлыг ерөнхийдөө нэлээх эвдэж чадсан гэж бодож байгаа. Дашин дуртахад Гигэмозоо 2018 наадмын шилдэг шилдэг буюу Grand Prix шагналаар Дорнод аймгийн уран бүтээлчдийн ярьдаг мод хүүхдийн жүжиг тодорсон бөгөөд хүүхдийн жүжиг анх удаа Grand Prix шагнал хүртэж байгаа нь энэ юм. Тус бүтээл шилдэг зохиолч, шилдэг найруулагч, шилдэг эмэгтэй голдур, шилдэг хөгжмийн зохиолч, шилдэг тайзны зураач, шилдэг эрх тусах дүр зэрэг 6 номинацид тэргүүлсэн билээ. За өнгөрч бид 7 хоногийн хувьд аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын тэргүүлэгчид хуралдаан бас хийсэн. За энэхүү хуралдаанаар хэд хэдэн онцлог асуудлуудыг бас хэлэлцэж хурлын хуралдаанаар оруулахаар болсон. За мөн энэ үеэр ирэх одоо ээлжид хурлын хуралдааны 6 дугаар сарын 6-ны өдөр хуралдуулна гэсэн ийм одоо цагийг товлсон байгаа. Тэгэхээр яг энэхүү тэргүүлэгчдийн хуралдаанаар бол одоо яг сошиал ертөнцөөр болоод иргэдийн анхаарлын төвд байгаа тийм ээ наадмын талбайн хэсэгчлсэн төлөвлөгөө гэдэг яг энэ хүү төлөвлөгөөг бол танилцуулсан байгаа. Тэгэхээр тэргүүлэгчид юу гэсэн бэ гэхээр энэ бол наадмын талбайн одоо тогтчлт одоо төлөвлөгөө биш юм аа. Энэ бол одоо наадмын талбайг барьсан энэ хашаа нь өөрөө сархиа уулыг хамгаалтанд авсантай холбоотойгоор хамгаалтын бүс зурсан юм аа. За тэгвэл яг энэ хүү одоо төлөвлөгөөний хувьд бол сархиа уул орчмын төлөвлөлт гэж явагдах хэвээр. За тийм ч учраас хэсэгчлсэн ерөнхий төлөвлөгөөний одоо нэршил нь буруу учраас одоо ийм нийгэмд ийм одоо буруу одоо мессежийг өгөөд байна. Тийм ч учраас одоо яг холбогдохын зураг төлөлтийг гаргасан одоо иргэн аж ахуйн нэгж байгууллагууд энэ тал дээр анхаарч ажиллах хэрэгтэй. Ерөнхийдөө бол төлөвлөгөөний хувьд одоо яг ашигтай байрлалд одоо нэмж бас зарлага гаргахгүй тийм ээ. Ялангуяа инженерийн шугамшүүлжэнд хөрөнгө оруулалтыг дахин одоо зараад авахгүйгээр ийм одоо төлөвлөлт хийгдэж байна гэж бол ерөнхийдөө сайшаасан байгаа. За яагаад гэвэл одоо урд нь одоо хийгдсэн тийм ээ барилга байгууламж за ялангуяа орон сууцны хорооллууд ихсэн боловч өнөөдөр инженерийн шугамшүүлжээ за бусад асуудал дээр ингээ гацаанд орж царцаагдчиход байгаа учраас за энэ ажил өнөөдрийн хугацаанд бол маш хурдан явах боломжтой гэдэг үгнээс бол хандж байгаа. Ерөнхийдөө за цэнгэлдэх хүрээлэнгийн одоо хэсэгчсэн ерөнхий төлөвлөгөөнд бол дөрвөн улиралд тасралтгүй үйл ажиллагаа явуулах, олон улс дотоодын чанартай тэмцээн оролдоон зохион байгуулах боломжтой юм стандартын шаардлага хангасан барилга байгууламж, спортын зам талбай, за бүх одоо иргэдийн биеийн дамир спорт одоо амралт чөлөөт цагийн иж бүрэн ийм одоо цогцлборыг одоо бүтээн байгуулахаар бол төлөвлөсөн байгаа. Тэгээ мөн одоо яг хэд хэдэн талбайд ямар төлөвлөгт хийгдэхүүгээд наривчлсан юм төлөвлөгөөг бол тэргүүлэгчдэд танилцуулсан байгаа. Аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын ээлжид 11 дахь удаагийн хуралдаан эх 6 дугаар сарын 6-ны өдөр хуралдахаар товлогдлоо. Энэхүү хуралдаанаар Эрдэнэтхотын ард иргэдийн удтал хүлээсэн асуудал шийдэгдэнэ. Тодорхойлбол шөнийн тэг 3 цаг хүртэл архи согтууруулах хундаагаар үйлчлэх аж ахуйн нэгж байгууллагуудын үйл ажиллагаа 24 цагийн дэлгүүрийн ажиллах цагийг хуучин цагийн хуваарьд шилжүүлэх үгүй юу гэдэг нь тодорхой болох юм. Учир нь өнгөрсөн оны 10 дугаар сараас эхлэн хэрэгжиж эхэлсэн аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлаар гарсан захирамж шийдвэрийг архитектыг өөгшүүлж өөрсдийн хувийн бизнесийн эрх ашгийг тэргүүн тавьсан хэлбэр хэмээн иргэд шүүмжтэй байсан нь ийхүү дахин өөрчлөлт оруулахад ойрцоор байна. Дээрх захирамж хэрэгжиж эхэлснээр Эрдэнэтхотын Хаймарт төгөл худалдааны төв шөнийн 24 цаг хүртэл архи худалдан борлуулах 9 бар караоке шөнийн тэг 3 цаг хүртэл архи согтууруулах хундаагаар үйлчлэхээр болсон. Ингэснээр баталгаагүй шагийн архи согтууруулах хундаа гар дээрээс худалдан авах нь буурсан, согтуугаар үлдэгдэх гэмт хэрэг зөрчил багассан. Харин урьдчилан сэргийлэх эрүүжүүлэгдсэн иргэдийн тоо нэмэгдсэн гэсэн статистик мэдээлэл холбогдох байгууллагуудаас гарсан байдаг байна. Хурлын хуралдаантай холбоотойгоор хүлээлттэй сэдв бол шөнийн тэг 3 цаг хүртэл үйлчлэх нь яг энэ асуудал орж байгаа. Тэгэхээр энийг бол би улсын зохицуулах зөвлөлийн хуралд 3 газар болохоор тайлангаа тавьсан. Тэрэнд болохоор Улаанбаатар, Төв аймаг, Манайх 3 тавьсан. Тэгээд эндээс зохицуулах зөвлөлөөс чиглэл ирүүлсэн. Энэ бол аймгийн хурлын хуралдаанаар шийдсэн асуудал шүү дээ. Тэгэхээр хурлын хуралдаанаар энэ асуудлыг өөрчлөлт оруулаач гэдэг. Тэрэн дээр бол бас иргэдэд яг энэ завшааныг ашиглаад нэг сануулад хэлчихэд ерөөсөө Хорхой аймгийн нутаг дэвсгэр дээр тэг цагаас хойш үйлчилж болно л гэсэн ганц өгүүлбэр байдаг шүү дээ. Тэгэхээр энийг нэгэнт надад асуудал ирсэн учраас би нэг журамд өөрчлөлт оруулах асуудлыг хурлын хуралдаанаар хэлэлцүүлнэ.
сая хэлцүүлэхээр оруулсан. Тэгээд тэрийг өөрчлөх үгүй юу гэдэг нь бол төлөөлөгчдийн шийдэх асуудал. Хурлын хуралдаанаар хуулийн хугацаанд хэлэлцэх 2017 оны төсвийн гүйцэтгэл түүнд хийсэн аудитын тайлангийн дүнгийн тухай орно. Мөн аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын тэргүүлэгчдийн 8 дугаар хуралдаанаар хэлэлцсэн малчин баг байгуулах, сархиа уулын орчмын хэсэгчлсэн ерөнхий төлөвлөгөө гэх мэт нийт үндсэн 4 асуудлыг хэлэлцэхээр боллоо. Дулааны уйдрал эхэлсэндээ холбоотойгоор барилга байгууламж за бусад засварын ажлууд одоо л эхэлдэг. За үүний зэрэгцээ манай аймгийн одоо энэ хүү хотын захирагчийн албанаас бол орон сууцны хорооллын 1 давхарт одоо өргөтгөл байран одоо зөвшөөрлгүйгээр өргөтгсөн одоо ийм газруудыг бол өргөтгөлүүдийг нураах үйл ажиллагааг бол зохион байгуулна гэж мэдээлсэн байгаа. Яг энэ ямар учиртай одоо хизээнээс энэ өргөтгөлийг нураах ажил эхлэх үү? Иргэд юу н яагаад энэ өргөтгөл дээр хууль зөрчил гэдэг талаар мэдээлэхгүй. За тэгэхээр өнгөрсөн оны 11-р сараас эхэлж ерөнхийдөө өргөтгөлийн татвар судалгааг бол хотын захирагчийн албанаас гаргасан байгаа. Нийтдээ яг Горхон аймгийн хэмжээнд бол 930 орчим өргөтгөл байна гэсэн тооцоо судалгааг гаргасан. За эдгээр нь бол мэдээж төрөл зүйлээр бол өөр. За зарим нь одоо зүгээр одоо балконы зориултаар гаргасан, хаалга шат гаргасан байхад зарим нь бүр одоо том хэмжээний өргөтгөл барьсан байх ч тохиолдлууд байгаа юм. За эдгээрээс гол нь ямар өргөтгөлүүдийг нураах вэ гэдэг дээр бол хотын захирагчийн албанаас судалгаа гаргасан. За энэ дээр одоо дулааны шугам хоолой явдаг Эрдэнэтийн дулааны цахилгаан станц болон Эрдэнэт булганы цахилгаан түгээх сүлжээ за мөн холбооны шугам хоолой явж байгаа хоолойнууд дээр нь одоо өргөтгөл барьсан тохиолдолд бол энийг буулгахаас аргагүй ийм одоо байр суурийг илэрхийлээд нийтдээ 25 айл өрхөд бол яг мэдэгдэх хуудсыг газрын харилцаа барилгын байгуулалтын газраас бол өгсөн байгаа. За мөн үйлчилгээний зориултаар одоо хаалга шат гаргасан 1 давхарт нийтдээ 73 байгууллагад бас мэдэгдэх хуудас өгсөн. За энэ нь бол үйл ажиллагааныхын чиглэл нь одоо кафе, лаунж, хийм цэвэрлэгээ гэх мэтчлэн яг нөгөө орон сууцны байранд үйлчилгээ хоригдсан үйл ажиллагаагаа учраас үйл ажиллагаа болох зөвшөөрлөг бол сунгах боломжгүй. За тийм учраас үйл ажиллагааг нь зогсоох мэдэгдэх хуудсыг бас 73 байгууллагад бол өгсөн байгаа. За яг өнөөдрийн байдлаар бол эдгээр байгууллагуудад мэдэгдэх хуудсыг өгсөн. За энэ хугацаанд бол эдгээр байгууллагууд маань өөрсдөө аж ахуйн нэгжүүд маань айл өрх маань өөрсдөө өргөтгөлөөдөө бол нураах ёстой. За хэрэг ингээгүй тохиолдолд албад нь нураах үйл ажиллагаа болно. Албад нь нураасан тохиолдолд одоо гарч байгаа хөрөнгө мөнгийг тухайн айл өрх өөрөө гаргах учраас за энэ хүртэл айл өрхүүдийг бол өөрсдөө нураа гэдэг одоо чиглэлийг бол өгсөн байгаа. За дээрэс нь бас өргөтгөлтэй холбоотой ажлын хэсгийн хуралдаан бол өнгөрсөн 7 хоногт болох байсан. За бас эрсдэлтэй холбоотой асуудлаар энэ хуралдаан талаарх бол мэдээллийг өгөөгүй байна. Тэгэхээр эндээс цаашаа бол илүү дэлгэрэнгүй мэдээллийг хотын захирагчийн албанаас бол эх 7 хоногудад өгөх байх. За мөн орон сууцны 1 давхартай холбоотой өргөтгөлийн асуудал ажлын хүрээнд за инженерийн шугам шүлжээн дээр байрласан 25 аж ахуйн нэгж байгууллагын өргөтгөлийг буулгах. За үйл ажиллагааг цааш нь өргөжлүүлэх боломжгүй 73 аж ахуйн нэгж байгууллагын тусгай зөвшөөрлийг сунгахгүй байх. За орон сууцны 1 давхрын хийц зориултыг өөрчилсөн аж ахуйн нэгж байгууллага иргэнд өөрчилсөн хийц элементтэй бэхэлгээ хийх талаар албан тоот мэдээллийг холбогдох газрууд хөрвүүлэх ажлыг эхлүүлээд байна. Ер нь бол өргөтгөлтэй холбоотой ажлын хэсгээр 3 удаа оролцсон. За эрт бол одоо ажил төрлийнхаа шалтгаанаас болдог юм хангалтгүй байдаг. Шийдвэр гаргахад хүндрэлтэй байсан. Тийм учраас бид өхөн электрон хэлбэрээр саналуудаа хөрвүүлэх ажлыг зохион байгуулад тэгээд нэгтгэхэд дүн гаргаж аймаг эсрэг даргын зөвлөлийн хурлаар орж танилцуулсан. За гэр хорооллын үрхүүд хогоо өссөн үедээ ачуулах боломжтой болсон байгаа. За энэ нь өнгөрсөн 7 хоногт хот огчуулах газар баян өндөр сум за мөн гэр хорооллын 14 багийн ажлын алба за энэхүү одоо гэр хорооллын баг тус бүр дээр дуудлагаар хог тээвэрлэх жолооч нартай бол гурвалсан гэрээг байгуулсан байгаа юм аа. За гурвалсан гэрээг байгуулснаар айл өрхөдөг хүссэн үедээ за ганц онцгой тохиолдолд гэлтгүүгээр тийм ээ ер нь барилга орон сууцны засвартай холбоотойгоор за мөн янз бүрийн одоо хашаа хороогоо цэвэрлэхтэй холбоотойгоор маш их хэмжээний хог ялгардаг. За тэгвэл одоо яг тухайн багт нь одоо хог ажилд орох болоогүй байвал өөрөө хүсвэл энэхүү одоо хог дуудлагаар ачих энэхүү жолооч нарт ялангуяа багийн ажлын албанд хандах боломжтой болж байгаа юм аа. За яг энэхүү хог ачих журам батлагдсантай холбоотойгоор за мөн гэрээ
одоо байгуулагдсантай холбоотойгоор бол бас иргэдээс зарим шүүмжид ирж байгаа л да. Тэгэхээр гэр хорооллын иргэд сар бүр одоо тогны мөнгөн дээр 1000 төгрөгийг одоо хогны мөнгө гэж төлдгөө. Одоо энэ төлбөр төлсөөр өгтөл одоо яагаад заавал бид нар дуудлагаар хогоо ажиллах ёстой гэж. За нөгөө талаасаа энэ хөө төрийн байгууллагатаас туршлагатай олон жил ажиллаж исэн одоо албан тушаалтнуудын хувьд бол за энэ хөө одоо яг хог ачуулах, дуудлагаар ачуулахын журам хэрэгжсэнтэй холбоотойгоор ил задгаа хог улам нэмэгдэх үедээ гэсэн ийм бас сэрэмж яваад байгаа. Тэгэхээр яалтчгүй иргэдийн нөгөө хандлагатаас өөрчлөлт хэрэгтэй. За харин сар бүр одоо иргэдийн тогны мөнгөн дээр суулгаж авч байгаа 1000 төгрөг нь бол орон нутгийн төсөв төвлөрдөг. За харин энэ бол хотогжуулах газар 3 сар тутамдаа багууд дээр одоо хог тээвэрлэхтэй хийсээр байх учраас энэхүү төлбөр бол авсаар байна. За харин иргэд хашаа хороогоо цэвэрхэн байлгах, за мөн одоо энэхүү хотын соёлч гэдэг юм уу тийм ээ. Энэхүү үйлчлэгийг бас авах боломжтой болж байгаа нь энэхүү төлбөрөө төлөөд өгөх боломжтой гэсэн ийм байдлыг илэрхийлж байгаа. За үүнтэй холбоотойгоороос хотогжуулах газар бол парк шинжилэлтийг бол энэ онд хийхээр гадаад дотоодын хөрөнгө оруулалт танд тусламжаар одоо техникүүдийг бас оруулж ирэхэд бэлэн болоод байгаа талаар мэдээлсэн. За тийм ч учраас дараагийн одоо жилүүдэд ч юм уу тийм энэ парк шинжилэлтэй холбоотойгоор магадгүй энэ одоо гэр хорооллын одоо иргэдийг бухимдуулаад идэг ил задгаа хог годамжны одоо бохир орчмоос арилнаа одоо хамгийн гол нь иргэд маань одоохондоо хандлагаа өөрчилж зөв одоо цэвэрхэн тоглог орчинд бас амьдрах ийм соёлыг хэвшүүлээсэй гэсэн байр суурийг бол одоо хотогжуулах газар болоод багийн алба за мөн баян өндөр сумаас бол илэрхийлж байсан юм а. За харин яг энэ хөө гэрээтэй холбоотойгоор ажлын байраар одоо ажлын байртаа болж байгаа жолооч нарын хувьд бол маш их сэтгэл хангалуун байсан. Ялангуяа бидний хувьд бол энэ хогны асуудал маш их сэтгэл өвдөгдөг гэсэн асуудал. Тэгээд дээрэс нь бид эрхэлсэн тодорхой ажилгүй байсан учраас энэ одоо маш их одоо таатагаар хүлээж авсан энэ хөө одоо гэрээ байгуулах хэлцлийг тийм ээ. Тийм ч учраас бид маш их сэтгэл хангалуун байгаа. Иргэддээ аль болох сэтгэлээрээ үйлчлэнэ гэдээ бас сэтгэлээ илэрхийлж байсан. За баярлалаа. Дуудлагаар хог ачихтай холбоотойгоор гурвалсан гэрээнд гарын үсэг зурсан албаны хүмүүсийн яриаг хүргэе. Хотогжуулах газар нь болоод ирэхээр гэр хорооллын айл өрхийн хог хаягдлыг дуудлагаар хөсөл тээвэрлэх гэрээний тухайн иргэн машин техниктэй нэг шатаг тусгай материалын зардлыг бид нар километр засгийн газрын сайдаар батлагдсан нормтой даваа олгох. Тэгэхдээ тухайн багаас хог ажилт дуудлагын дагуу хог ажилтны жолооч ажиллаа хотогжуулах газрын механикт үзүүлэх ёстой. Тэгээ хогны хэмжээр уур хэмжээгээд механик эндээс шууд замын үдс өгнө. Замын үдсийн дагуу бид нар колон одоо манайхтай гэрээтэй петрос колон дээрээс одоо бензин аваад тэгээ эргээгээд замын усаараа бөглөгдөөд ингээд санхүүгийн анхаасны материалыг маш сайн бөглөж явнаа жолооч нар. Мөн тухайн хог хаягдал тээвэрлж байгаа үед хотогжуулах газар хяналтаа бүрэн хэрэгтэй юм яагаад тэгэхээр одоо аюулгүй байдлыг хангах, хөдөлгөөний аюулгүй байдлыг хангах, дээрээс иргэдийн аюулгүй байдлыг хангах, мөн хогоо бас битүүмжил авч явах хэрэгтэй. Яагаад тэгэхээр энэ годамж хар байгаа бол асахгүй бас битүүмжил авах хэрэгтэй гэдэг шаардлагыг тавина. Иргэдтэй сануулж хэлэхэд мэдээж багаар дамжиж хог ажилт маань явагдана. Одоо тухайн багийн дорой 10-аас 5-10 иргэний хогийг нийлүүлж одоо хогийн овор хэмжээнээс шалтгаалж ингэж захиалгыг авч ачуулах байгаа. Цагаанчлууд багийн хувьд бол 53 гудамжтай. За ингэхээр дуудлагыг бол 1-р гудамжинд 2 айл ч юм уу те. За 15-д 2 айл 20-р гудамжинд 3 айл ч гэх юм ингээд тэр дуудлагууд нийлжиж 10 айлын хог ажилтыг нэг ачнаа л гэсэн үг. Түүнээс 10 айл одоо нэг айл дуудлага өгсөн байхад тухайн 10 дуудлагыг гүйцээж хог ачна гэсэн айл байхгүй. За зарим айлуудаас бол ерөнхийдөө баг портер хог ч юм уу те 30 машин хог ч юм уу ийм одоо барилга засвар үйлчлэгээ хийсэн ч гэдэг юм уу иймэрхүү удаан хугацаагаар хог ачуулаагүй ч юм уу ийм юмнууд байдаг. Тэгэхээр тэр айлууд бол одоо тухайн манай баг дээр бол бонго фронтер гэдэг машин гэрээ хийж байгаа. За энэ машины одоо яг тэр метр кубт нь тухайн айлын хог маань одоо яг таарж байгаа л тэр пошгийнхаа хэмжээгээр үнэ төлөөд ачуулж болно л гэсэн үг. Манай багийн хувьд бол 85 35 45 20 94 35 45 20 гэсэн энэ утаснуудаар ерөөхдөө багийн дуудлага үйлчлэгийг авч иргэдийн хогийг бол ажиж
цэвэрлэнэ. Жолооч маань бол Дэмбэрлийн алтан туй гэдэг ах маань гэрээ байгуулад ажиллаж байна. Ерөнхийдөө манай дээр одоо хог ажилд явагдаж байгаа. Иргэд маань ерөнхийдөө хогоо гаргачихсан. Эсгийн ахлагч маань ерөнхийдөө давхар дагаад явж байгаа. Иргэдтэй бас анхааруулж хэлэхэд ерөнхийдөө ойр орчмынхаа гудамжныхаа одоо хашааныхаа ойр орчмыг цэвэрлээд нэг мөсөн одоо хогоо ачуулаад бас ойр орчимдөө бас цэвэрхэн байцгаая гэж бас хэлмээр байна. Би сэтгэл маш өндөр байна. Нэг ихлэ би өөрөө хөвдөө бас нэг юм машинтай нэг ажил байхгүй. Хоёр ихлэ хамгуулан бидний сэтгэл зовоож иргэдийнхээ хог хаягдлаа судлаа шүү дээ. Нэг хэдэн бонгонод яваад дийлэхгүй шүү дээ. Их бас би зүгээр сууж яхаар бас өөрөө бас урдлуу болно. Бас байгальдаа ээлтэй хогоо хайж гин. Асууж хийж байгаа сэтгэл өндөр байна бүр. Анхны дуудлагаар ирсээрсэн. Долоо та мэдээллийн хөтөлбөр үзэгч та бүхэнд үргэлжлэн хүрч байна. За дараагийн мэдээлэл цагдаагийн газраас ирүүлсэн эцэг эхчүүдэд сэрэмжлүүлэг анхааруулга болох мэдээлэл юм а. За учир нь 7 хоногийн зайтай 2 насны төрөөгүй хүүхэд ахын газ өнөртөж амиа алдсан харамсалтай явдал бол Орхон аймагт болсон байгаа. Тэгэхээр яг энэ талаар мэдээллийг бэлтгэсэн сэтгүүлч ганц олонгийн хувьд бас мэдээлэл өгөхгүй юу? За яг Орхон аймгийн тухайд гэх юм бол сумын Баян өндөр сумын засаг даргын захирамж 2013 онд гарсан байдаг. За энэ дээр бол насанд хүрээгүй хүүхдэд за үйлчилгээ эрхэлж байгаа байгууллага, худалдаа эрхэлж байгаа байгууллага ахуйн газ худалдаж болохгүй гэсэн бол захирамж гаргасан байдаг. За гэтэл энэ захирамжийн биелэлт одоо хангалтгүй байгаа нь яг одоо өнөөдрийн энэ хоёр хэрэг гарснаар бол илэрч байгаа юм л да. Тийм учраас яг цагдаагийн байгууллагаас одоо нэгэнтээ үйл ажиллагаа Орхон аймагт үйл ажиллагаа эрхэлж байгаа бол энэхүү захирамжийг хангаж ажиллаач гэдэг үүрэг чиглэлийг бол өгсөн. За чиглэлийн биелэлтийг бол 6 дугаар сарын 15-ны өдөр бол шалгана. За насанд хүрээгүй хүүхдүүд бол өөрсдөө ахуйн газыг их хэмжээгээр хэрэглэснээс би одоо физиологийн онцлогоос болоод янз бүрийн сүрэг үр дагаврууд гардаг. За яг амьсгал боогдох, за эсвэл уушгинд зүрхэнд хэтэрхийх ачаалал ирснээр энэ маань одоо ачаалаад авахгүй болоо зүрх зогсох гэх мэтчлэн одоо эрүүл мэндийн сүрэг үр дагаврууд гардаг. Гарч байгаа хэлбэрний 8 насаа алдсан золгүй хэрэг гараад байгаа учраас цагдаагийн газраас анхааруулж байгаа л да. Аймгийн цагдаагийн газраас аймгийн хэмжээнд үйл ажиллагаа явуулж байгаа юм бол та хууль тогтоомжийг нарийн чамд мөрдөж ажиллах хэрэгтэй. Хоёрдугаар тухайн орон нутгийн засаг дарга болон аймгийн засаг даргын эрхлэх байгууллагаас гаргасан тушаа шийдвэр захирамжийг бол хэрэгжүүлж ажиллахыг бол нэгдүгээрт бол энэ аж ахуйн нэгжийн дарга захирлалт бол мэдэгдэж байна. За мөн энэ гэмт хэрэгтэй холбоотойгоор бид нар бол шалгалтын ажиллагааг явуулж байгаа. Тухайн хүүхдүүдийн сургууль, за мөн найз нөхөд, хань, за гэр бүлийн харилцаа бүх асуудлыг бол нарийн тогтоож шалгаж шийдвэрлэдэг. За үүний хажуугаар мөн энэ эцэг эхүүд асран хамгаалагч харгалзан дэмжигч за энэ өвөө эмээнэр энэ хүмүүст бол ялангуяа энэ цагдаагийн газраас онцгойлон анхааруулж хэлэхэд хүүхдүүдэд тавих хараа хямралтай сайжруулж өгөөч. Үнэхээр энэ насан туршийн хүүхдүүд маань хаагур хинтээ юу хийж байгаа талаар бол эцгийн хараа хяналт бол үнэхээр хайхамжгүй байна. Мөн ялангуяа энэ насан туршийн хүүхдүүдэд олон хоногор гэртээ орхиж өөр аймаг хот руу эсвэл гадаад улс руу зорчих явдал бол ихээхэн тохиолдож байна. Үүнтэй холбоотойгоор тухайн насан туршийн хүүхдүүд маань эцэгхээс тавих хараа хяналт суларсны улмаас эсвэл олон хоногор хараа хяналтгүй байх үедээ найз нөхдөдөө анги хамт олноороо гэртээ бүлэг бөөгнөр үсгэж энэ улмаар мансуурах ийм тохиолдол бүртгэгдэж байгаа. Тэгэхээр бид нар аймгийн цагдаагийн газраас дээрх гэмт хэрэгээс үлдсэн шалтгаан шалтгааныг тогтоосны үндсээр энэ гэмт хэрэгээс урьдчилан сэргийлэх чиглэлээр энэ ахуйн газ худалдахыг бол насан туршийн хүүхдэд худалдахыг бол бүрэмсэн хориглож байгаа. Энэ хориглох талаар бид нар тухайн аймгийн засаг даргын хууль эрх зүйн хэлэлцэл болон аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурал цаашлаад аймгийн гэмт хэрэгээс урьдчилан сэргийлэх ажлыг зохицуулах зөвлөлийн хурлаар оруулж бол хэлэлцүүлнэ. За хоёрдугаарт нь энэ насан туршийн хүүхдэд ахуйн газ худалдаж засаг даргын захирамж болон дээрх энэ хууль тогтоомжийг зөрчсөн энэ аж ахуйн нэгжүүдийг бол бид нар газар дээр нь хаалгана. Энэ талаар бол манай аймгийн хэмжээнд үйл ажиллагаа явуулж байгаа энэ аж ахуйн нэгжийн дарга захирал нар бол сайн мэдэж ухамсарлах хэрэгтэй. Нэгд л та эрхээ эдлээд тусгай шуурал эзэмшсэн бол за бас хууль тогтоомж заасан үүргээ биелүүлэх ёстой гэдгийг бас аймгийн цагдаагийн газраас анхааруулж байна.
За ардчилсан намын зүгээс бас иргэд сонгогчдтойгоо үйл ажиллагаагаа ойртуулах зорилгоор Монголоо сонсын өдөрлөгийг улс орон даяар нэгэн зэрэг эхлүүлээд байна. За өнөөдөр Орхон аймгийн тухайд энэ үйл ажиллагаа эхэлж одоо үйлчилгээний төвийн урталд ардчилсан намын гишүүд дэмжигчтэйгээ уулзалтыг зохион байгуулсан байгаа. Тэгэхээр энэ талаарх мэдээллийг хүргэе. Ардчилсан нам Монголын сонсын үндэсний аяыг улс орон даяар эхлүүлж 2018 оны 5 дугаар сарын 15-наас 6 дугаар сарын 15-ны өдрүүдэд буюу бүтэн 1 сарын турш үргэлжлэх гэж байна. Уг үйл ажиллагаа нь ардчилсан намын шинжилгээний бодлогын хүрээнд хийгдэж байгаа бөгөөд ард түмний улс төрийн байр суурь, иргэд сонгогчдын санал хүсэлтийг сонсож, бодит мэдээлэл цуглуулах, иргэдийн хүсэл хүлээлтийг тандан мэдэх зорилготой аж. Тус аяны хүрээнд Орхон аймгийн ардчилсан нам нийт иргэдтэй хийх бололтоо 5 дугаар сарын 19-ний өдөр үйлчилгээний төвийн задгаа талбайгаас эхлүүллээ. Энэ удаагийн уулзалтаараа зэст оюут уур хачин хүрэн бүлэг багийн нийтдээ 1000 гаруй иргэдтэй уулзаж байна. Бидний талбай дээр орон сууц барьж байгаа асуудлыг иргэд их эсэргүүцж байна. Өнөөдөр бид бүтээн байгуулалтыг бол хийхийг ерөөсөө эсэргүүцээгүй. Ганцхан газраа олоогүй. Хамгийн асуудал нь тэр байгаа. Эрдэнэтийн ард түмэн яахаараа одоо эн чинь нэг зуны баяр наадмаар өшөө одоо амралтынхаа өдрүүдээр чөлөөтэй ингээд ойрхон алхаад суугаад ингээд явдаг нэг иймхэн одоо нэг жоохон газрыг одоо ягаад чөлөөтэй байлгаж болдгүй юм бэ? Энэ бол болохгүй гэж үзэж байгаа. Түүнээс бол бид нар орон сууцыг эсэргүүцээгүй, бүтээн байгуулалт хийж байгаа хүмүүсийг ерөөсөө эсэргүүцээгүй. Гэр оролт харанхуй байна. Гэрэлтэй болгож өгөөч гэсэн. Бид нар үнэхээр одоо тэнгэр төгсөн од шиг болгосон гэр ороолыг. Энэ гэрэлтүүлэг тавьснаар гэмт хэрэг багассан, бэртэж гэмтгэн багассан, хүүхэд өгшөд одоо айж эмээх нь багассан гэд олон одоо үр дагаврыг бол бий болгосон. За мөн одоо иргэд бол юу өссөн гэхээр орон сууцын өнгийн сайхан сайжруулъя гэсэн. Бид нар энэ бүх оролдлуудыг бол басаад бүгдийг сайхан шинжилсэн. Өнөөдөр Эрдэнэт хот шиг Монгол оронд бол шинэ хотод ороод ирж байгаа юм шиг газар бол байхгүй. Ирэх хэрэгчдийн зүгээс одоо бүрээ ирэхээ хэрэгжүүлээд 2 жилийн хугацаа өнгөрөхөд одоо бас ард иргэдийн амьдрал юу одоо тийм ээ бас манай хэрэгчдийн амлсан зүйл хэрэгжиж байна гэдгийг одоо бас үнэлт төгөлтөх ийм одоо зорилготой гэж хэлж болно. Тэгэхээр болохгүй байгаа зүйлийг тийм ээ бид бас хэрэгж сонгогчдоосоо сонсож тэгсний үндсэн дээрээс одоо дүгнэлтээ гаргах юм аа. Уулзалтанд ирсэн иргэд Орхон аймагт бүтээн байгуулалтын ажил огт хийгдэхгүй байна гэдгийг онцлоод аймгийн засаг дарга Батлууд болоод эрх баригчдын гадаад дотоодын аялал зугаалаг тансаглал хэрэгс хэтэрч аймгийн түүхэнд байгаагүй зардал гаргаж байна гэсэн юм. Түүнчлэн аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын тэргүүлэгчид суудлын мөнгөө 2.5 дахин нэмэгдүүлж 5 сая болгосон. Үйл ажиллагааны зардалд сар бүр 500 мянган төгрөг тойрогтой ажиллана гэж төлөөлөгч бүр 20 сая төгрөг авч байгааг арай дэнцэн үйлдэл хэмээн иргэд баггүй бухимдалтай байлаа. Төсвийн мөнгийг хэд үргэлгэн зарж аймаг орон нутгийн хөгжил цэцэглэлтийн төлөө ажиллахгүй байгаад харамсаж байна гэдгээч илэрхийлж байсан юм. Мөн хууль шүүхээс илүү эрх мэдэлтэй орон нутгийн удирдлагуудын талаар гомдолтой баггүй иргэд байсан юм. Энэ зүйтэй асуудал байхгүй юу? Ингэж хүн сонсож байж, ярьж байж хүн нэгнийхээ үгийг ойлгож байж, нэг хэсэг нь юм хийх гэлээд нэг хэсэг нь ер нь жоохон тийм байж шүү дээ. Тийм учраас одоо ийм үед айгүй бодлогын нам цуглаан өдрөлөг тэгээд ийм юмнууд хийжээвэл уг нь зүйтэй асуудал гэж бодож байна би. Ер нь ахмадууд бас айгүй хэцүү. Ер нь эхний үед тэтгэврт гарч байгаа ахмадууд бол хэцүү амьдэрч шүү дээ. Одоо нэмэгдэл гэлөөдөг, тэтгэврийн нэмэгдэл гэж яриад байдаг. Нэмэгдэж байгаа юм тэгш байхгүй. Их чигээр нэмээд банд нь нөгөө адилхан нэмээд яваад байгаа байхгүй. Түүнээс тэгштгэл гэдэг чинь тийм байдгүй байхгүй эцэс. Энэ Монголын сонсын энэ өдөрлөгийн тохиол одоо 21 дөрөвд явуулсан гэж байгаа. Энэ нь маш зөвхөн ер нь бол өнөөгийн засаг төрийн барьж байгаа эрхэм нөхцөлд амлсан амлалтаа биелүүлдэггүй ард иргэдийн амьдралыг хүндрүүлэх ажлыг бол хийж байна гэж байна. Тиймээс энэ Монголын сонсын ардчилсан намын энэ тавьшуулж байгаа тав бодлого энэ зүйлийг дэмжиж байна маш зүйтэй. Ер нь бол ард иргэд бол маш их боломжтой байгаа шүү. Миний хувьд бол ардчилсан намын хувьд энэ цаг үеийн бас ард олондоо бас үйл ажиллагаа ойртуулж байгаа чухал ажил гэж байна. Ер нь бол сонгуул болохоос эрт их хичээл ардчилсан ард түмнээс сонсч эхэлж байгаа нь
нэг талдаа зөв гэж бодож байна. Энэ бол яг сонгуулийн өмнө гэж ард түмнээс сонсоод олон намууд зэрэгцчихдэг шүү дээ. Одоо ардын нам ч одоо бүх нам. Тэрээс өмнө одоо дангаараа ингэж явж байгаа нь бол нэг талдаа бол орцоорох шүү дээ юм уу. Ерөнхийдөө ард түмнээс амьдрал авахд ямар байгаа энийг нь сайн хүмүүсийг сэтгэлдээ сайн мэдж тэгжээч одоо намынхаа намд сонгуульд оролцох юугаа боловсруулах гэж бодоод байна. Уулзалтын үеэр эргээд саналдлаа илэрхийлснээс гадна эмчийн үзлэг хөгжөөн тоглоом хаахаа тэмцээн зэргийг зохион явуулж улс орон нутгийн хөгжил цэцэглэлт хэдийн төлөв ард иргэдийн хүсэлт хүлээл зэргийн талаар хилцүүлэг өрнүүлэн чөлөөт ярилцлага хийсэн юм. Орхон аймгийн ардчсан нам энэхүү аяныхаа хүрээнд 224 багийн иргэдтэй уулзалт хийх ба уулзалтууд 6 дугаар сарын 1-ний хүртэл үргэлжлэх аж. Монголоо сонсон аяны хаалтын үйл ажиллагаа 6 дугаар сарын 2-ны өдөр амрын талбай зохион байгуулахаар төлөвлөж байгаа бол уламжлалт ёсоор бүрэн бус яваа дахиж уул услус автгаа баярлуулах юм. Дэлхийд хевсний үйлдвэрлэлээр энтгэг Турк улсад тэргүүлж байна. Сүүлийн үеийн хевсний чиг хандлага ихээхэн өөрчлөгдөж, эко байдалчилжин, хулс, полиестер сайжруулсан даавуу зэргийг үндсэн түүх хийдэ болгон үйлдвэрлэж эхлэв байна. Энэ төрлийн хевсэн зөөлөн бүтцтэй хурц өнөргүй, элдв хашил өгөхгүй, маш тансаг, зөөлөн мэдрэмжийг төрүүлдгээрээ давуу талтай. Тэгвэл эдгээр хевснүүдийг Монгол улсад албан ёсны эрхтэйгээр импортлоо оруулж ирж эхлэв байгаа юм. Цаашлаад Эрдэнэ хотын хэрэглэгчдэд бүтээгдэхүүнээ танилцаж, худалдан борлуулахаар Home Scarf салбарынхан урин хавар үзэсгэлэн худалдаанд ирээд байна. Тэд хэд хэдэн төрлийн хевсээ танилцуулж байна. Тодорхойлбол сайжруулсан даавгаар үйлдвэрлэгддэг 2-ыг харьцан 3 хэмжээтэй вискос хевс, хулснаас гаргаж авсан нарийн ширхэгтэй утсаар нэгсэн бамбу хевс, мөн полиестер буюу хуванцраас гаргаж авсан түүхийн илэрхийлсэн эко хевснүүдээ 680 мянган төгрөгөөс эхлэн зарж байгаа юм. За мөн үүн дээр нэмэгдээд 60% ноос 40% силкний орцтой саата утас оруулан өнгө загвар дизайны шин шийдлийг гаргасан хевснүүд ч ирсэн байгааг дуулахад таатай байна. Түүнчлэн Эрдэнэ хотод хамгийн чанартай тооцогддог Шинэ Зеланд хоньны носоор Герман технологиор Турк улсад үйлдвэрлэсэн брендийн хевснүүдэд худалдаалж байгаа юм. Эдгээр хевснүүд очоос гарахгүй, түүхийд материал нь бүрэгдэггүй, маш нарийн утсаар нэгснээрээ онцлогтой аж. Хевснээс гадна 100% полиестероор хийгдсэн харшил нэм бактери үүсгэхгүй элдв үнээр гарахгүй хевсэнтрүүдийг худалдаалж байгаа юм. Хаяг хангарт спорт ордны баруун жигүүр Home Scarf салбар. 7 хоног та мэдээллийн хөтөлбөр өнгөрч буй 7 хоногт болж өнгөрсөн үйл явдлын мэдээллээс хураангуйлан хүргэж байна. Ерөнхий боловсролын сургуулийн төгсөлтийн баяр 6 дугаар сарын 12-нд болно. Өсчин гоо засалчид аймгийн аварга шалгарууллаа. Гэр бүлийн өдөрт зориулсан нээлттэй хаалганы өдөрлөг болж байна. Орхон аймагт мах боловсруулах 4, сүүсүүн бүтээгдэхүүн үйлдвэрлэлийн 3 үйлдвэртэй. Ачааны автомашиныг замын хөдөлгөөнд хязгаарлалтаар оролцуулах журам 5 дугаар сарын 21-ээс бүрдэгдэж эхэлнэ. 7 хоног бүрийн бэмб нэм гаригуудад үзэгч та бүхэнд бэлтгэн хүргэдэг тайм мэдээллийн хөтөлбөр энд хүрээд өндөрлөж байна. Үзэгч та бүхэн амралтын өдрөө ая тухтай сайхан өнгөрүүлээрэй. Шинэ 7 хоногт шинэ мэдээлэлтэйгээр эргүүлцээ баяртай үзэгчтэй.